глобал удирдагч дээд сургууль Тайваны боловсролын төвөөс хамтран зохион байгуулж байгаа Тайван тэтгэлэгтэй суралцах вебинарт одоо төвтэй орж ирж байгаа хүүхдүүд оюутан залуучуудаа баярлалаа. За тэгээд өнгөрсөн 2-3 удаагийн ер нь 2 удаагийн одоо мэдээллийн вебинар бол зохион байгуулагдсан байгаа. За энэ 7 хоногт бол манай Тайпейд байгаа офисаас манай Дафни болон манай Тайваны боловсролын төвийн ажилтан Ука эдгээр Монгол талаас байж байгаа. Одоо Тайваны боловсролын төв талаасаа. За тэгээ өнөөдрийн үйл ажиллагаа бол Тайваны одоо үндэсний Pingtung шинжлэх ухааны технологийн их сургуулийн танилцуулга хийгдэнэ. За энэ дээр болохоор манай танилцуулга хийж байгаа хүмүүс маань гадаад хамтын ажиллагааны хэлтсийн дарга Fred Chungi Lee. За мөн одоо тухайн гадаад харилцааны хамтын ажиллагааны хэсгийн ахлах George Chin Huang Ling гэсэн ийм хүмүүс болон тухайн сургууль суралцж байгаа манай оюун гэрлийн оюун эрдэнэ гэдэг хүмүүс тусалж байгаа. За тэгээд танилцуулга маань нэг 20-30 орчим минут яваад орчуулагтаа явагдаад тэгээд төгсгөл дээр нь асуулт хариулт авахар байгаа. За тэгээд одоо слайдаа явуулъя. Okay, thank you for your time and go ahead and do your presentation. Yeah. Okay. So, shall we start? Yeah, go ahead. Yeah. Okay. Hi everyone. I'm Fred. I'm from National Pingtung University of Science and Technology. And today I'll be presenting you our school and give you a general idea about us, and also share some information about scholarships and etc. See if you have any more questions, just pop up and we will have members to answer them online. Okay. So yes. Okay. Докторуудын ярьсны дараа биш орчуулаа явах уу? Яна? Нэг хэсгэрүүлээд орчуулаад тэгэл яваад байгаарай. За окей. За самана намайг Fred гэдэг. Тэр би Pingtung шинжлэх ухааны технологийн сургуулийн ахлах ажилтан. За би та бүхэнд өнөөдөр Тайван дахь Pingtung-ийн технологийн сургуулийн ерөнхий мэдээлэл хэрхэн яаж одоо хамрагдах вэ гэдгийг хэлэх болоо. Okay. Okay, so actually our school was established in 1924, and it's just actually with pretty long story and long history. And our campus right now is about 298 hectares, and it's really a pretty big campus of our own. And also we got two extra campus located out of the campus. Okay. Pingtung технологийн сургууль нь 1924 онд анх байгуулсан. Тэгээд манай сургуулийн гол оюутнуудыг татдаг юм бол одоо хамгийн том кампус одоо кампусын хэмжээгээр нэгт ордог байгаа. And our university features tropical agriculture, green engineering, and biotechnology, as you can see on the slides. Okay. Тус манай university их сургууль маань болохоор ерөнхий 3 одоо сектортэй. За тэгээд хөдөө аж ахуй, ногоон инженерчлэл биотехнологи гэсэн энэ 3 үндсэн салбарт одоо боловсрол олгодог юм байгууллага байгаа.
Right, and our national park like landscape is part of the reason that we earned Taiwan Green Metric World University champion. Okay, for 6 years in a row, MPUST was the highest ranking university in Taiwan. Okay, in Green Metrics World University competition. Okay. Тэгээд одоо та бүхний харж байгаачлан үндэсний Pingtung сургуулийн технологийн сургуулийн болохоор дэлхийд кампусын ногоон байгууламжаараа дэлхийд нэгт ордог. Одоо 14-өөс 19 оны та бүхэн одоо судалгааг харж байна. Тэгээд Тайванд Аз болон дэлхийд гэсэн одоо ранкаар хідэж хэвчдэг вэ гэдгийг та бүхэн одоо харж байна дэлгэцнээс. So if you are able to apply to our school and join us to study here, you can kind of like to study in a quite relaxing environment. Okay, this is quite a green landscape, university with quite green landscape. Хэрвээ та бүхэн манай сургуулиэс суралцах юм бол суралцах явцдаа маш тайван амар амгалан одоо стрессгүй тийм орчин бид та бүхэн одоо хүлээж авах хэрэгтэй болно. Яагаад гэвэл манай сургуулийн кампусын одоо хүрээлэн буй орчин маш одоо ногоон байгууламж сайтай одоо олонний одоо хөлөөс хол ийм байрладаг кампус. So actually it's like 90% of our campus are covered in green plantation. Where you see demonstrate the fact that the university is international organized for its pursuit in sustainability, both with respects to their its campus facilities. Сургуулийн нийт газар нутгийн дэвсгэрийн 90%-ийг ногоон байгууламж эзэлдэг. За тэгээд за дараагийн мэдээлэл ороод ил окей. So now, actually, I'll give you some more ideas on what we have, what kind of study that we offer. We actually have 6 colleges: International College, College of Agriculture, Veterinarian Medicine, College of Management and Civil Engineering, and College of Humanities and Social Studies, including 48 departments, 10 PhD programs, 9 research centers, and 6 educational programs. Okay. Тэгэхээр бидэнд одоо нийтдээ 6 коллеж үйл ажиллагаа явуулдаг. За коллежинд дурдах юм бол хөдөө аж ахуй, мал эмнэлгийн одоо вакцин, мөн менежментийн сургууль, за тэгээд хөрс усны инженер, за хүмүүнлэг болон нийгмийн ухаан, за мөн гэсэн ийм 48 одоо техникийг хамруулсан 10 докторийн хөтөлбөртэй 9 судалгааны төвтэй 6 одоо боловсролын одоо ерөнхий хөтөлбөрүүдтэй. So in general, under this structure, we actually got 60 something members that devoted themselves to give instruction to now we have 11,000 something students, and also got including our international students. Okay. And that is quite a big number of students and also the staff members. Okay. Одоогийн байдлаар тус сургууль манай сургуульд 2019 оны байдлаар 631 ажилтнтай. За яг одоогоор 11,122 студент одоо оюутнууд суралцж байна. За үүнд болохоор орон нутгийн болон олон улсын сурагчдыг хамруулад за бакалаврын болохоор 9,027 сурагч, мастрын 1,333 оюутан, докторийн 237 оюутан суралцж байна. Okay, there's a missing out figure over there. In general, we got international students every year. Жил бүр бид нар ойролцоогоор 700-аад оюутан элсүүлж авдаг.
Right. So as you can see on this slides, it generally presents you some ideas about how the courses and all the programs are covered by our colleges, as I just presented to you. The main idea would be under the tropical agriculture, but actually there will be lots of what is that? Disciplinary. Principality of the different, that you can do some cross field study, both from tropical agriculture and also intelligent agriculture, and of course go for economical industry, blue economy, and plantium society. Okay. За одоо та бүхний харж байгаачлан одоо сургуулийн бид алсын хараа харагдаж байна. За тэгэхээр ерөнхий сургуулийн одоо зорилго болохоор хөдөө аж ахуй дээр суурилсан одоо хөтөлбөртэй. За эхнийх нь болохоор би та бүхэндээ ерөнхий хөдөө аж ахуйн одоо салбарын мэдлэг мөн одоо ухаалаг хөдөө аж ахуй, за экологи, одоо бизнес экологийн салбар, за тэгээд мөн байгальд ээлтэй нийгэм, тэгээд blue economy гэдэг энэ дөрвөн одоо үндсэн одоо алсын харан дээр ажилладаг. So detail information about it. Let's see. Okay, good. Let me. Yeah. So actually, this is a general scheme, which if you enroll or attend to the courses or to the program under our 6 colleges, there are different interdisciplinary field or study that you can do. Those are highly related to intelligent agriculture and so blue economy thing. Something like if you like to do intelligent agriculture, you can learn something about how you are going to run an agribusiness, agriculture business, in that term, in terms of that. And also there are lots of new technologies to help you out how to manage agriculture at this age with new technology. Okay, so that would be for intelligent agriculture. Докторийн хэлснээр болохоор маань сургуулийн ерөнхий алсын хараа одоо хөдөө аж ахуй дээр суурилсан. За энэ болохоор intelligent agriculture буюу ухаалаг хөдөө аж ахуйны хэсэг. За үүнд ухаалаг хөдөө аж ахуй юу одоо багтаж байна гэхлээр шинэ технологи, цогц үйл ажиллагаа, анхдагч, шинэлэг, маркетинг, тэгээд 6 түвшинд аж үйлдвэр гэсэн ийм ерөнхий 5-аас 100 одоо салбар дээр одоо үндэслэж сургалт олгодог байгаа. За дараагийнх нь болохоор Platinum Society буюу энэ байгальд ээлтэй нийгэм гэж байгаа. Энэ нь юу гэж байгаа вэ гэхээр одоо ногоон байгууламж дэлхий одоо их дэлхий байгальд ээлтэй юм нийгэм үүнд одоо суралсан одоо боловсрол олгох бидний алсын хараа. 3 дугаарт Ecology Industry буюу экологийн салбарт үйлдвэрлэл эрхлэх. За үүнд багтаж байгаа хөтөлбөр болохоор үндэсний нөөцийг хамгаалах хөтөлбөр. За хөрс усны хамгаалалт болон гамшигаас үрдчихсэн сэргийлэх. За мөн ногоон эрчим хүчний үйлдвэрлэл. Энэ нь ногоон эрчим хүчний үйлдвэрлэл гэдэг нь юу гэж байна гэхээр ургамлаас одоо эрчим хүч хэрхэн гарган авах вэ гэдгийг одоо судалдаг гэсэн үг. За цэнхэр blue economy буюу цэнхэр эдийн засаг гэж үзэж байгаа. Энэ нь юу вэ? Одоо болон одоо усны ус юу гэж хэлэх вэ? Далайд ээлтэй
эдийн засаг гэж ойлгож байна. Okay. And for economical industry, if you are interested in water and soil preservation, and also if you are interested in green energy, and get to know how to prevent our environment, and that would be some courses which is related to what I just said. Okay, under this structure of economical industry. Тэгэхээр дээр дурсан одоо эдгээр салбаруудад болохоор та мэдлэг одоо олж авна. Үүнээс гадна болохоор цэнхэр эдийн засагт болохоор за тэгээд экологийн аялал жуулчлалыг боловсруулах, өдөө орон нутгийн иргэдийн санаачлага, мөн орчин хүчний одоо хэмнэлттэй гэсэн одоо эдгээр одоо хөтөлбөр багтаж байгаа юм аа. Okay, and for the Platinum Society, since we are actually marching into an aging society, and for our Department of Food Science, okay, they help us to educate you to get to know how to produce some healthy and some food supplement, okay, for healthcare, okay, and for older people. Okay. And also we got some courses which is related to do the food safety, okay, to do the food safety management. For this one. I already introduced. Yeah. Oh, okay. Right. And also for the blue economy, if you are interested in the environment preservation, and also get to know how to design an itinerary for ecotourism, okay, and also helps to develop some rural community, okay, by a innovative way, okay, that would be under blue economy scheme. За миний хэлсэн дээр доктор Imagine тэгээд дээр дурсан дөрвөн одоо хөтөлбөрийг одоо алсын хараа болгон ажилладаг байгаа. Дахиад за та бүхэндээ дахиад би одоо алсын хараагаа дахиад би танилцуулъя. Тэгэхээр нэгдүгээр болохоор ухаалаг хөдөө аж ахуй, хоёрдугаар технологийн үйлдвэрлэл, гуравдугаар байгаль дээлтэй нийгэм, дөрөвдүгээрт нь цэнхэр эдийн засаг буюу экологи аялал жуулчлал, хөдөө аж ахуй, иргэдийн санаачлага, эрчим хүчний хэмнэлттэй үйлдвэрлэл гэсэн одоо зорилтууд дээр одоо Pingtung шинжилгээ ухааны технологиг сургууль нь суйрлаж ажилладаг байгаа. Okay. So if you like to study with us, and here is the general period that you can sign up. Okay, like for full session, you may sign up from January 1st to March 31st. Okay, and if that will be for spring session, you may sign up on October 1st to October 31st. За сургууль нэг жилд 2 удаа эсэлт авдаг. За эхнийх нь болохоор намрын улирлт. За тэгэхээр оюутнууд та бүхэн нэг сарын 1-ээс 3 сарын 29-нд бүртгүүлэх боломжтой. За хаврын семестрт болохоор 8 сарын 1-ээс 10 сарын 31-нд бүртгүүлэх боломжтой. Okay, and the contact over here is quite important for you if you need any information. And if you like to go
go to the website to do the application. You can scan this QR code. That will bring you directly to the website. За сургуулийн мэдээлэл тухай мэдээлэл авах гэсэн юм бол та бүхэн доорх одоо л хаягаар хандаад QR код уншуулах юм бол та бүхэн сургуулийн дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. За мөн Эрик хаан буюу манай сургуулийн одоо мэдээллийн ажилтнтай холбогдож асуух зүйлээ асууж болно. And also we offer Mandarin Chinese courses. Okay, and as you can see on this slides, that will be on the right-hand side. We got long-term, that would be also for fall and spring sessions. That the course lasts for 18 weeks. Okay, so that you can stay over here and like to do a full program. Mandarin Chinese study, and also there's for short term during vacations, either summer vacations or winter vacations. За та бүхний дэлгэцэн дээр харж байгаачлан дэлгэцэн баруун гарт талд байх хятад хэлний одоо хөтөлбөрийн одоо мэдээллийг харж байна. За тэгэхээр хятад хэл Мандарин хятад хэлний одоо сургалтын хөтөлбөр нь болохоор мөн адилхан хавар болон намрын одоо эсэлт авна. За намрын эсэлт нь болохоор яг одоогоос 8 сарын 15 хүртэл одоо эсэлт авж байна. За нийт зардал $1257. За суралц хугацаа 18 хоног. Хаврын одоо эсэлт нь болохоор мөн адил яг одоогоос 1 сарын 15 хүртэл авж байна. За тэгээд төлбөрийн хувьд адилхан $1257. Суралц хугацаа 18 хоног. Okay, and so this is quite important slides, I think, that talks about the expenses in general. Okay, that would be some in general idea because that would be very different from person to person according to what kind of life you like to live. Okay, in Taiwan. Like here, it shows you the dormitory. Okay, right over here you can see if it's on campus living, that will be generally $780 US. Okay, and if it's a private. If it's a private house, that may cost you $1,750 US. Okay, I think that would be a per year. Okay, and also on the right hand side, you can see this bits that would be your living expense in general. If you and that is the living cost per month. Okay, so the range would be ranging from $290 to $430 US. Okay. За амжиргааны зардал. Okay, I'm sorry. Easy. За одоо та бүхэндээ зардлын тухай танилцуулж байна. За сургуулийн кампус $1,780 төлнө. За энэ юу дотор байранд болохоор энгийн дотор байранд it's a year US dollars. Yes. Yes. Oh yeah. Yeah, whole year. Yes. За энгийн дотор нь болохоор жилийн $780 Америк доллар. За юу $1,750 нь болохоор илүү private буюу илүү тав тухтай дотор байрна $1,750 Америк доллар. За Per month. Yeah, per month. Per month.
та бүхний харж байгаа дэлгэцийн баруун гар тал байгаа 290-с 430 Америк доллар гэхээр сар бүрийн одоо Living expense. Living expense or living cost. Yeah. сар бүр 290-с 430 доллар нь болохоор амжиргааны өртөг байгаа. And for tuition fees, that also different from college to college. Okay. For the veterinary and international college and agriculture college, usually that would be 3,365 to 4,210 US dollars. Okay, that will be. За дэлгэцийн доор харж байгаа сургалтын зар талхлаарээ техник бүрээс хамаарат өөр ялгаатай. За эхний мал эмнэлэг болон олон улсын коллеж Agriculture. хөдөө аж ахуй гэсэн 3 салбар нь болохоор 3,365-аас 4,210 Америк доллар сургалтын зардал. Okay, next. And also, and for the rest of that, for civil engineering, humanities and society, social studies, and management college, these are about 3,520 to 4,245 US dollars. Хоёр дахь салбар сургууль нь болохоор хүмүүнлэг болон нийгмийн салбар сургууль болон менежментийн салбар сургууль нь 3,520-аас 4,245 Америк доллар. Энэ per Semester. Okay. Энэ нь болохоор одоо нэг семестрийн үнийн төлбөр байгаа. So as you can see in the calculator, there's a total that would be a general idea about how much you need to spend through a year. За та бүхний харж байгаачлан 4,436-аас 5,061 гэсэн энэхүү тоон болохоор оюутан нэг жилд ойролцоогоор хичнээн одоо зардал гаргах вэ гэдгийг тооцоолон бодон гаргасан байна. Right. So for scholarships, we offer, or actually you can find some different types of scholarships. And for our undergraduates, you can get scholarship from us funded by our school. Okay. And also some MOE, MOFA, ICDF, and these are funded by our government. Okay, and for master students and also for PhD students, as you can see, like you can have scholarship funded by our school and also the units of our government. Хүн манай сургууль эсэн суралцах юм бол за эхний сегмент нь болохоор бакалаврын оюутнуудад олгодог тэтгэлгийн хөтөлбөр харагдаж байна. За эхнийхт нь Ph.D 3 жил бакалаврын оюутанд Ph.D буюу манай сургуулиас олгодог тэтгэлгийн хөтөлбөр. За хоёрт нь болохоор MOA, MOFA, ICDF. За та бүхэндээ бяцхан мэдээлэл өгөхөд MOE тэтгэлэг нь болохоор Тайваны боловсролын яамнаас гаргасан зарласан тэтгэлгийг хэлдэг. За MOFA гэдэг нь болохоор Тайваны гадаад харилцааны яамнаас зарласан тэтгэлэг. За гуравт нь ICDF гэдэг нь болохоор Тайван дахь дээд боловсролыг дэмжих тэтгэлгийн хөтөлбөр байгаа. За хоёрдугаарт нь болохоор MA student буюу мастрын оюутнуудад зориулсан
чиглэсэн тэтгэлийн хөтөлбөр мөн сургуулийг институт боловсролын яамны тэтгэлэг, гадаад харилцааны яамны тэтгэлэг, ICDF мөн шинжлэх ухааны технологийн яамнаас зарласан тэтгэлгүүд багтаж байна. За гуравт нь докторийн оюутны тэтгэлэгт мөн адилхан сургуулийн тэтгэлэг, за докторийн туслах ажлын тэтгэлэг гэж байдаг. За энэ хүү тэтгэлэг орж байгаа. За мөн адил боловсролын яам, гадаад харилцааны яам, за технологийн яамны буюу ICDF тэтгэлгүүд та авах apply хийх боломжтой. So actually, I think you can take a screenshot for a later reference because these names are actually, of course, these names are for scholarships, and most of them, or actually all of them, are acronym, the short name of an office funded by these offices. Okay. За тэгэхээр та бүхнийг илтгэлийн дараа хамгийн сүүлд reference хатаас энэхүү байгууллагуудын бид энэ слайдн дээр нэршлиг оруулсан байгаа тул reference буюу хавсралтаас дээлийг screenshot зургийг хадгалж аваарай гэж хэлж байна. Okay, so that you can get to a very quick understanding about what kind of a scholarship you are looking for if you apply for undergraduate program. Yeah, and so followed up, we are talking about some the two scholarships funded by our school, MPUST, and you can see these two types, MPUST scholarship, and you can apply for that every year. Okay, and also there's another one for Ph.D. specifically, that is for assistantship scholarship, okay, which is lasts for 4 years, so that if you are granted for that, you can get the full amount for this one. Okay. Энэхүү статистик та бүхэн тэтгэлийн мэдээллийг хурдан олох боломжтой. За эхнийх нь болохоор NPUSD буюу үндэсний Pingtung сургууль буюу манай сургуулийн тэтгэлийн тэтгэлэг apply гэж болно. Тэгээд та жил бүр apply хийх боломжтой. За хоёрт нь болохоор мөн адил NPUSD-ийн докторийн туслах ажилтан гэж хэл тэтгэлэг байдаг. За энэ л болохоор хамгийн дээд хугацаанд болохоор 4 жил багтдаг. Okay. Right. So this table actually tell you the coverage of different scholarship. Okay. For bachelor degree, okay, if you apply for MPUST scholarship, you can waive your tuition fee, and for here, accommodation, that is conditional because it really depends on how well your performance is at school academically. Okay, so it really depends. So some people may be granted for free accommodation, but they are not offered free accommodation if they got poor performance in their during their academic year. За та бүхний харж байгаа энэ хүснэгтээс тэтгэлгийн төрөл, за эхний хоёр дахь хүснэгтэнд болохоор бакалаврын оюутны мэдээлэл харагдаж байна. За тэгэхээр тэтгэлгийн төрөл болохоор сургалтын төлбөр, байрны зардал, тэгээд тэгээд стипенд буюу тэтгэлэг, сар бүрийн тэтгэлэг. За тэгээд бакалаврын оюутанд болохоор байрны зардал condition гэж тавьсан байна. За энэ нь юу хэлж байгаа гэхээр та тухайн оюутан хэрхэн
тэтгэлгийн материалаа бүрдүүлсэн таны одоо мэдээллийг харж байж зарим тохиолдолд тэтгэлэгт байх уу, үнэгүй байх уу гэдгийг одоо харгалзан үзэж тэтгэлгийг олгодог байгаа. За тэгэхээр okay. I introduce him in future. Okay. And for master and PhD, like over here, you can some stipend. It means that you are granted for some allowance per month. Okay, so that would be good if you can get that, because you can study either for free, and also you can have some support from this scholarship, okay, to support your living expense. За мастер болон докторийн оюутнуудад болохоор сургалтын зардал, байрны зардал. За эхлээд би мастрын одоо оюутны тэтгэлгийг хэлээд өгье. Тэгэхээр мастрын оюутны болохоор full буюу одоо бүх юмыг оролцсон тэтгэлийг хэлж байгаа. За тэгэхээр сургалтын зардал, байрны зардал, сар бүрийн стипенд за багтж байгаа. За тэгээд үнийн дүнг та бүхэн одоо хамгийн доод хэсгтээс харж болно. За докторийн тэтгэлэг болохоор энэ нь болохоор юу сургалтын зардал нь болохоор бүтэн жилийн бүх одоо сургалтын төлбөр багтана гэсэн үг. Okay. So where are you going to apply to? Of course, you can key in or you can find and type in the capital letters of a scholarship, okay, like MOE scholarship over here, funded by Taiwan government. Okay, so you just type in MOE scholarship, and then that would be the keyword that you can find. What are the eligibilities? Okay, and also some required document that you are going to apply for that. Okay. За энэ одоо энэ та бүхний харж байгаа слайд нь болохоор хэрхэн яаж одоо тэтгэлэгт одоо материалаа өгөх вэ гэдгийг харуулж байна. За тэгтээ би түрүүгийн одоо слайд нь болохоор ерөнхий товч нэрлэлүүдийг тайлбарлсан. За тэгтээ би дахиад тайлбарлаад өгье. За эхнийх нь Ph.D буюу Pingtung технологийн сургуулийн тэтгэлэг багтж байгаа. За хоёрт нь болохоор Тайваны засгийн газрын тэтгэлэг. Тайваны засгийн газрын тэтгэлэгт 3 тэтгэлэг багтана. Хамгийн ихний MOA болохоор боловсролын яамны тэтгэлэг. MOFA гэдэг нь болохоор гадаад харилцааны яамнаас зарласан тэтгэлэг. За MOST гэдэг нь болохоор шинжлэх ухааны технологийн яамнаас зарласан тэтгэлэг тус орно. За гуравт нь ICDF буюу Тайван дахь дээд боловсролыг дэмжих одоо тэтгэлгийн хөтөлбөр гэж байдаг. За эдгээр хөтөлбөрүүдэд та өөрийн хүснээрээ одоо apply хийж тэтгэлэг ойлгох боломжтой. I would like to add something about our MPUST scholarship and also the MPUST Ph.D. Assistantship Scholarship. For these two scholarships, usually the application form comes with your application for our school, okay, and that will, if you do your application form, filled in your application form online, okay, you will also be guided to how to complete the form online too. За та бүхэн нэмээд нэг зүйл хэлээд байгаа. Манай сургуулийн докторийн одоо туслах одоо тэтгэлгийн одоо төрөл байгаа. За энэ нь юу вэ гэхээр сургуулийн цангаас тэтгэлэг олгодог. Тэгэхээр та энэ хүү тэтгэлэг болохоор өөрийн материалаа одоо апплайдаад илгээгээд тэтгэлэх орлох боломжтой. Okay. This is nice.
from this slice on, we can kind of like to view some of the how long are the scholarship can support you through your study. За энэхүү дэлгэснээс та бүхний харж байгаа тэтгэлгийн төрөл болон одоо хугацааг нь харж байна. За окей. Okay, so most of the scholarships support you to finish your degree as minimum duration. Okay, and for example, 4 years for undergraduate program, 2 for masters, and 4 for PhD. That would be in general like that. So as you can see for the first one, MOE scholarship, okay, for undergraduate program, that is for 4 years. Master's program, 2 years, doctoral program, 4 years, which is a PhD program. Yes, so that would be the minimum duration of your study. За тэр хамгийн ихний тэтгэлгийн төрөл болох боловсролын тайваны боловсролын яамнаас зарсан тэтгэлэгт болохоор бакалаврын оюутан 4 жил, мастрын оюутан 2 жил, докторын оюутан 4 жил гэсэн хугацаатай. За энэхүү хугацаа болохоор таны суралцах хамгийн бага одоо хугацаа байгаа. Тэгэхээр оюутнаас одоо хамааран суралцах явцад зарим оюутнууд суралцах хугацаа нь одоо хойшлох буюу тий уртсах юм тохиолдол. Окей. Хоёрт нь болохоор тайваны гадаад харилцааны яамны тэтгэлэг мөн адил бакалавр 4 жил, мастер 2 жил, доктор 4 жил гэсэн хугацаатай. Yeah, so as you can see through that, we actually encourage you to do intensive study and finish that within a pretty short time, so that contribute your talent, okay, to benefit the whole world, or back to your country to benefit your country. Yeah. Тэгэхээр та суралц хугацаанд өөрийн одоо цаг хугацаагаа ашиглаад цагтаа одоо төгсөж амжих юм бол хугацаанд амжиж төгсөх юм бол одоо боломжтой гэсэн утгаар хэлж байна. За тэгэхээр гуравт нь болохоор шинжлэх ухаан технологийн яамны тэтгэлэг нь мастер 2 жил, доктор 3 жил. Okay. I should be able to. Okay. Like over here, if you can see here, I actually highlighted Mandarin TOS program. That would be the exceptional, which is offered to 5 years. If your Mandarin Chinese is good enough, and of course you can apply for that. Okay, that would be the exception among these scholarships. Та бүхний харж байгаачлан дэлгэцэн дээр чараар тодруулсан Мандарин тэтгэлгийн хөтөлбөр байгаа. За энэ нь юу вэ гэхээр хэрвээ таны одоо тэтгэлийн мэдлэгийн төвшин доогуур болвол та энэхүү одоо тэтгэлгийн хөтөлбөрт одоо хамрагдах боломжтой 5 жилийн хугацаатай. Okay, and for this slide also tells you the minimum duration of the scholarship supply. You can have a look at that. Okay. The first part that would be MPUSC scholarship, and the second part a PhD scholarship. Нийсгэн сургуулийн тэтгэлэг за тус бакалавр, мастер, доктор оюутнуудын хугацаа 3, 2 жил, 4 жил гэсэн одоо хугацаатай. За тэтгэлэгт одоо материал өгөх хугацаа болохоор жил болгон та одоо тэтгэлэгт материал өгөх боломжтой. За хоёр дахь хэсэг болохоор сургуулийн докторийн туслах тэтгэлгийн хөтөлбөр. Энэ нь болохоор мэдээж зөвхөн одоо докторийн оюутнуудад хамааралтай тэтгэлэг. I would like to add a bit about this MPUST scholarship. Because you can apply for that every year.
Okay, you can apply for that every year. So why are we doing that? We would just like to urge you not to play too much. Okay, study hard. Although we hard, but don't forget to do that and some intensive study. Тэгэхээр би та бүхэндээ нэгэн зүйлийг нэмж хэлмээр байна. Би Индонезийн сургуулийн тэтгэлэг болохоор яагаад жил болгон одоо тэтгэлэг аплайдаж болох вэ гэхээр мэдээ тухайн суралцж байгаа оюутны одоо сурлагын явцаас хамаарат таны одоо сурлага одоо improve буюу дээшлэх юм бол дахиад сурал одоо тэтгэлэг авах боломжтой. Энэ сургалтын одоо тэтгэлгийн хөтөлбөртэй. Окей. Okay. Yeah. So I think that would be the general idea about we covers the college that we have and also the general idea what kind of courses that we offer, what kind of interdisciplinary field that you can get into if you take the courses offered by different college. Хэрвээ та бүхэн манай сургуульд одоо элсэн суралцсан бол би та бүхний харж байгаачлан мэргэжлийн боловсролтой тулгуурласан хөдөө аж ахуй, инженер, одоо менежмент, мал эмнэлэг, хүмүүнлэг болон нийгмийн одоо шинжилгээ ухаан гэсэн эдгээр одоо үндсэн 6 одоо салбар сургуульд боловсрол та бүхэнд олгох болно. Yes, and also we talked about different types of scholarship funded by different departments and by different offices. Okay. 2 of them are offered by our school, MPUST, and for the rest of that, okay, funded by our government. Okay, and hopefully that you can get the support and to do this study. So alas, I would like to urge you, like that us to prepare yourself for future opportunities, and that would be the presentation for today. Thank you for all. Okay, and for the. Тэгэхээр дээрх дурдсан тэтгэлгийн төрлүүдээс та бүхэн манай сургууль аль тэтгэлгээр мөн альч одоо салбар сургуулиудад суралц тэтгэлэг гойлж суралцдаг. За тэгээд энэ нь та бүхний өөрсдөө болон ирээдүйдээ одоо боломж олгож байгаа нэгэн одоо хөрөнгө оруулалт юм аа. Жишээ нь тэгээд та бүхний манай сургуульд эзэн суралцахыг урьж байна. Баярлалаа. Thank you. Thank you. Hello. Yes. Yeah. Yes. If you have any questions, yeah, we take any question that you may have. Okay. No. Okay, so right now no one have a question, so maybe yes. Асуулт байна уу? Манай хүүхдүүдэд асуулт байвал энэ доор бичээрэй. За манай хин оюуна аяка илүү оюуна. Аюу юу ягаш ганц хоёр бас энэ хүүхдүүдэд зориулаад чи өөрөө тэнд сурж байгаа юм чи ямар мэрэгчлэр сурж гин хэр удаж гин ер нь Тайванд одоо суралцахад давуу тал нь юу гэдгийг одоо энэ коронагийн үед бас нөхцөл байдал ямар байна те тэр чиглэлээр чи өөрөө нэг Pingtung сурж байгаа энэ орчин ямар шүү юм тэр чиглэлээр ярил зүгээр баха. So he asked me as you're studying in a Ph.D, that's what you should a little bit introducing, quick introduce for the students about the school and about also coronavirus case and he wants to from me something. Okay. Yeah, sure. За тэгэхээр та бүхэн дөрөв тавшин танилцуулъя те. Намайг Оюнгөлийн оюутан гэдэг. За миний би 2017 онд анх
Тайваны Pingtung сургууль шинжлэх ухааны технологийн одоо сургуульд ирсэн. За би олон улсын хөдөө аж ахуйн бизнес гэдэг мэргэжлэр суралцж байна. За энэ одоо энэ жил миний энэ семестр миний сүүлийн семестр. Тэгэхээр миний хувьд болохоор би сургуулийн тэтгэлэгтэй Ph.D тэтгэлэг авдаг гэсэн үг. За миний тэтгэлэгт юу ордог вэ гэхлээр байр, сургалтын төлбөр, за тэгээд байр сургалтын төлбөр үнэгүй. За дээрэс нь би сар болгон 5,000 NT буюу 500,000 төгрөгийн сар бүрийн тэтгэлэг авдаг. За тэгэхээр ер нь бол би анх энэ сургуульд ирэхдээ тэтгэлэггүй ирсэн байгаа. Тэтгэлэггүй зүгээр сургуульдаа ингээд зүгээр аплайдаад тэгээд сургууль яг миний хэлний оноо нөгөө нэг сайт харуу байсан англи хэлний оноо. Тийм учраас тэтгэлэг би горилж чадаагүй. Тэгээд би эхний жил би өөрөө зардлаад байгаа сураад за тэгээд 2 дахь жилээс дүнгээ одоо 80%-аас дээшээ гарсан дүнгээ өндөр гарсан учраас би сургуулиас тэтгэлэг авч чадсан. За тэгэхээр одоо эксперимент туршлагаасаа хуваалцахад яг одоо хөдөө аж ахуйн чиглэл, за мал эмнэлэг, менежмент, инженерийн одоо чиглэлдээ бол манай сургууль үнэхээр сайн оюутнуудыг бэлтгэдэг. За сургуулийн орчин кампус болохоор маш үзэсгэлэнтэй. За Тайванд болон Азиад маш дээр дурдж хэлсэн, маш гоё ногоон байгууламжтай, таны суралцах орчинд маш таатай ийм одоо орчинтой. Тэгэхээр бас нэг дурдж хэлэх юм нь дуртай хэлэх зүйл нь болохоор Pingtung мууж болохоор Тайваны хамгийн урд мууж буюу ер нь бол ерөнхийдөө яг нэг энгийн үг хэлэх хөдөө байрлал сургууль байгаа. За кампусын тухайд болохоор бүр хотоос хоол нэг автобусаар 40 минут явж хүрдэг. Уулын гэдэг ийм камп. За өөр болохоор таны суралцах явцад бүхэл зүйлээр хангалттай сургууль судалгааны материал, номын сан, за тэгээд чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой газрууд, мөн хоолны одоо кафетерия буюу хоолны одоо ресторан, за тэгээд тэр бичлэн жим, swimming pool буюу одоо усан сан гэдэг бүхэл одоо зүйлүүд таныг одоо өгтөх болно. За суралцахаас гадна та өөрийн одоо хүсдэг одоо хобби байх юм бол та өөрийгөө хөгжүүлэх одоо бүрэн боломжтой ийм нөхцөл одоо Тайванд одоо бүрдүүлж өгдөг. За дээрэс нь багш ойлгомжтой тухайд хэлэхээр Тайваны ихэнх одоо доктор профессорууд одоо Англи болон Америкт боловсрол эзэмсэн мастер докторийн одоо түвшинтэй багш нар одоо боловсрол олгоод одоо хичээл заадаг. Ялангуяа миний хувьд газар тариалангийн чиглэлээр сурдаг учраас Пенсильвани их сургуульд одоо сурч төгссөн доктор одоо мастрын багш нар одоо хичээл заадаг оюутнуудад. За тэгээд Монголд байхгүй нэг юм дурдж хэлэхэд бид нар номын самталчээс хийж сухаас гадна манай сургуулийн хувьд ер нь манай сургууль гэх юм баггүй гадаадд одоо сурдаг оюутнууд их мэдэх баг. Study room буюу одоо таныг одоо чөлөө цагаа одоо нөгөө одоо хичээлээ хийх талбартай орчныг одоо бүрдүүлж өгдөг юм. Study room гэдэг том одоо биш байшин одоо юу гэдэг байрлал байдаг. Тэгэхээр танд суралцах хичээлээ давтахад одоо илүү үнэхээр одоо таатай орчин одоо бүрддэг. За иймэрхүү одоо experience байна. За тэгээд илүү одоо юунд оюутнуудтай хэлэхэд хэрвээ та гадаадд сурахыг хүсч байвал Тайван батамхан хэлмээр гадгүй би Тайванд ирээд сурсанараа маш олон зүйлийг сурсан. За дээрээс нь та 2 хэл одоо нэмж сурах боломжтой. Хятад болон англи хэлийг зэрэг ярьж болно. Тэгээд нэрээ энэ дээр нэмээд хэлэхэд ер нь одоо Тайван хүмүүсийн нэг онцлог байдаг. Маш тусархуу, маш одоо үнэнч, маш тийм одоо ийдэг тийм kind хүмүүс байдаг. Тэгэхээр одоо нөхөрсөг хүмүүс байдаг. Тэгэхээр
Зүгээр энгийн жишээлбэл таны гудамжинд ямар ч асуудал орсон 50 хүн маш их тусалж өгдөг. Одоо тийм нөхөрсөг хүмүүс байдаг учраас сурахад болон амьдрахад маш таатай одоо нөхцөл бүрдсэн юм орон байгаа. Тэгээд ер нь тэтгэлэг орилсон тэтгэлэг миний хувьд тэтгэлэгтэй тэтгэлэггүй бай одоо хэрвээ та 50-нд ирээд сурах юм бол маш олон зүйлийг авч болдог, маш олон зүйлийг сурдаг. Өөртөө одоо боломжуудыг одоо Монголд байхдаа олж сонсдгүй байсан боломжуудыг ерөөсөө 50-нд ирээд одоо маш их олж авчихсан. Бид нар ерөөсөө боломж одоо юу гэдэг гарцуудыг мэдгүй учраас ингээд одоо тэгээд өөрөө ингээд хийх юм бол хайх юм бол ямар их боломж бололцоо гарц байдгийн бэ гэдгийг одоо ойр багш найзууд гадаад оюутнуудаас олж авах боломжтой байдаг. Ялангуяа Тайвань. За тэр дундаа манай сургууль руу одоо сурах юм ба одоо apply гэж суралцах юм бол та маш одоо их зүйлийг сурч авах болно. Өөртөө хөрөнгө оруулалт их болно. Алдах зүйл байхгүй гэж хэлмээр байна. За баярлалаа. Өөр асуулт байна уу энэ хүүхдүүд ер нь асуулт дээр асуух байх шиг байна те. Are they interested in the most people? I mean students from Mongolia. Introduce. Interested. Манай энэ Содко баяр энэ за яриа. Доктор Фред асууж байна одоо Монгол оюутнуудын хамгийн их одоо сурахыг мэдхийг хүсэж байгаа одоо subject буюу тэгэлээ. Мэргэжлөө? Тийм одоо салбар те юу байна гэж асууж байна. Уучлаарай нөө миний жоохон монгол хэлэнд ингээд нэршил олох юм маань жоохон тутамг таарж магадгүй тэр дуучлалсан хөтөлж. Энэс хүүхдүүдээс асууж байгаа юм уу? Энэс асууж байгаа. Ямар мэргэжлээс сурах сонж байна? Ер нь эдийн засаг мэргэжлэл. Эдийн засгийн мэргэжлэл. Okay. We have international finance. Тэгэхээр бидэнд бас олон улсын санхүү гэсэн мэргэжил байгаа. Боловсруулалтын хөтөлбөр. Энэ дээр бакалаврын зэрэг боловсруулалтын юм хөтөлбөр олон улсын international finance буюу олон улсын санхүү гэсэн юм одоо мэргэжил байгаа. And that's for a bachelor degree. Bachelor, yeah. And in one class, there's only 25 people, 25 students, around 25 students. Only this major. Only economics. Yes. This major. Yes, this major. 25. 25. Yeah, 25 is the small course. Yeah. Small course. Yeah, small course. Тэгэхээр яг энэ санхүүгийн чиглэл болохоор яг одоогийн байдлаар хамгийн бага 25,000 оюутан. 25 students. Уучлаарай 25 суралцж байгаа юм байна. Тэгэхээр нөө маш их одоо нэг юм популяр буюу тийм нийтлэг биш гэдэг үг. За өөр асуулт байна уу? Миний ахтуулсан одоо асуухыг хүссэн мөн жоохон эргэлзээтэй байгаа юм да асуугаарай. За яг ер нь бол манай оюутнууд нэг зүйлийг ойлгоорой. Одоо тайваны сургуулиуд бол ихэнх нь англи хэлтэй юм эсвэл хятад хэлтэй байхыг шаардж байгаа. Тэгэхээр Pingtung шинжилгээ технологийн сургууль бол ерөнхийдөө хөдөө аж ахуй чиглэлтэй. Гэхдээ энэ олон улсын санхүү гэсэн англи хэл дээр бакалаврын хөтөлбөр байгаа юм байна. За яг ерөнхийдөө ямар систем байдаг вэ гэхээр манай энэ глобал өдөртөгч дэд сургуультай хамтын ажиллагаатай сургууль байх юм бол Монголдо эхний 1-2 жил англи хэлээр бэлддэг байгаа. За тэгээд одоо IELTS-ийн оноо тодорхой түвшинд хүрээд ирснийхаа дараа энэ сургуулиуд руу шилжин суралцвал арай жаахан одоо хөдөө орон нутгаас ирж байгаа ч юм уу тийм ээ энэ жил 12 төгсөж байгаа хүмүүс яг бас 100% очоод англи хэл дээр ч юм уу хятад хэл дээр ингээд сургалтанд хамрагдъя гэхээр
most of the хэлний хувьд нэлээд бэрхшээлтэй байдаг учраас Монголдо одоо нэг дээр нэг нь 3, хоёр дээр нэг нь 2 гэсэн тийм хост дипломын хөтөлбөрөөр явбал хүүхдтэй арай дээр байдаг. За тэгээд бид нар ч гэсэндээ одоо энэ Pingtung-ы их сургуультаа бас тэр ерөнхийлөгчгүй гэдэг хүн байхаас хойш бол бас нэлээд харилцаатай хамтын ажиллагаатай явж ирсэн сургууль байгаа. Тэгэхээр эдний санхүүгийн менежментийн хөтөлбөртэй хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлээр бид нараас энэ хүмүүстэй ярилцъя. Тэгээд хамгийн гол асуудал хэлээ сайн бэлдэх хэрэгтэй. За оюутнууд бас нэг юм асуугаад нөгөө хятад хэлээр шууд очиод танадаа нөгөө хятад хэлний Mandarin төв байна уу? Эсвэл зүгээр шууд очиод хятад хэлээ бэлдээд ингээд HSK оноогоо аваад ингээд явж болох боломж байна. Бас нэг тийм сонголт асуугаад байдаг. Тэрийг яагаад гэж. Ойлгосноо нөгөө Mandarin програм гэж байдаг шүү дээ, тий? Одоо яг шууд хятад хэлээ очиод 1 жил үзэл тэгэл цаашаа ердийн програм руугаа жилчин суралцдаг ч юм уу. Тиймэрхүү Mandarin төв нь яг нэг оюутны визээр очиж болж гин үү, те? Яг officially certified Mandarin center. If you have, of course, some of the students wish to enroll in your Mandarin program first and then transfer into your regular program. So that could be an option, but I just told the students that they need to prepare the language first in Mongolia, either for Chinese or English, and after that they should be able to study in Taiwan with more confidence, right? I think a lot of the times students struggle with with language, and then they get frustrated, and then life becomes a little miserable in Taiwan. But obviously OU is enjoying herself in Pingtung, so that's the good news. Yes. Okay, за баярлалаа. Тэгээд манай үйл ажиллагаанд бас ингэж цаг гаргаж оролцсон манай хоёр профессортаа за тэгээд оюутаа бас баярлалаа. Тэгээд бид нар энэ видеог бичээд бас групп дээр 50-ны боловсролын төвийн сайтн дээр тавина. Thanks Daphne та баярлалаа. За тэгээд дараагийн 5 дахь өдөр бас шинэ сургуультай уулзнаа. Тэгээд дараагийн 5 дахь өдөр бас эргээд Google-ээрээ холбогдоорой. Okay, thank you very much. And thank you very much. Hopefully, please leave your email address and online application form details in the chat room so students can contact you directly and if they have any questions. And since you have a Mongolian student there, she can also, help you as like a point of contact assistant if students have questions. So, okay. Okay. Yes. Okay. Promise. okay, Okay, bye. Sure. Bye. Bye. OK， 老师非常的成功。好，谢谢啊。谢谢老师。好，谢谢。谢谢。拜拜拜。